Бичиг чи ямар вүлээ? Мөн шоргоож хүүхэд өнгөрсөн юм шиг бичгтэй байлгүй юу? Уг нь би өөрөө бичсэн бол даанч муу сурч штэ. Миний бичиг бол надад унцсан хашаа шиг хөгийн бичиг байгаа л. Оо, найз чи байж байна. Найз. Бадарлаа. Яасан бэ? За бадарсан. За өнгөрсөн. Бадарсан зоё, бадарлаа. Яасан бэ? Яах юм хөө замын харлаг чи 100 хайлчдаг юм уу? Яасан? Дээгүр нь явж яана араа сандалны уулга. Хий явалаа. Шууд уулын доош ап гэж сороод авчдаг юм байна шүү дээ. Одоо наа доошоо хүн харуулж болохгүй шүү. Харин тийм одоо нүүрэн дээр анхаарлын татаа явж байгаас хүмүүс рүү тулж очоо юу байна юу байна гэж ингэ явж байгаа. Яана. Ямар үсч юм бэ? Наад үсч яатсан юм бэ? Үсгэснээс харин биеийн тээврийн багш үс ингээ гусаа ичлээ шүү дээ. Амар гоцтой. Хайр бүр дарж байгаад үм аваа ицсэн шүү. Ямар амар застдаг юм бэ? Харин тийч хүний эрх мэрх юунеско мүнеско нүүб мүб гэж байдаг үстэй энэ чинь. Тийш дээ чинь. Очиж уулзах хэрэгтэй шүү дээ. Харин тийм бас ингэж болохгүй шүү дээ бас. За тэгээ боёо. Юу? Яс ганч юм захиа явуулсан. Явуулсан. За юу гэж утсан? Юу гэж утсан? Өш сөрөлдөө юу гэж бичлээ? Наа чи юу гэж мэддэг юм бэ? Энүүгээр Чи өөрөө юм аа. Энүүгээр хөвчүүлсэн юм аа. Чи намайг мэдэн шүү дээ. Би чинь 7 өгөнд 8 алддаг шүү дээ. Өө. Бөө алдаа очвол дэмэн шүү дээ. Тэгээ юу гэж Чи утсан бэ? юу гэж бичсэн бэ? Юу гэж бичсэн юм бэ? Өөш хэлэлдэ. Хэл хэлээ шүү дээ. Нэгдүгээр нь асуугаад шүү дээ. Ингэж бичсэн хардаа. Юу гэсэн? Биерээр зуршиг дүрийг чинь би зүүлэхдээ бэлгүүн цагаан царайг чинь олж харлаа. Чин үнэн сэтгэлийг минь ойлгож чи миний хулаач ган чимгээ сөрөлтөөс Юу чи дооёгоос Наа чи өөрийнхөө нэрийг бичсэн байж тээ. Чи яагаад өөрийнхөө дооё гэсэн бэлсэ? Ямар тэнэг юм бэ? Тийрхүү яах вэ? За яах вэ? Дараад нь хурааж оруулж байгаа нэг тэрнэ. Ганц тэрнэ чи. Тэгээ одоо энэ захиа дэш утгаа алдаа байж. Ямар утгаа алдаа? Бэлгүүн цагаан царай гэж чиг нү? Аа. Манай хан чиг чи бараан царайтай хүн шүү дээ. Тэг ямар бэлгүүн бараан царай гэж чиглэлтэй шүү дээ. Өөш найзуудаа. Гэхдээ би саяны өгнүүдийг ерөөсө хоёр хуугнд багтаагаад өчсөн. Ямар хоёр үгэнд? Хоёулаа үерхий. Тэгэл болоо. Хоёулаа үерхий. Наадах чи би өөрөө ч биччихгүй байсан. Өөрөө бичнэ. За яах яах. Чамаг сан. Хурааж оруулж байгаа ганцхан тэр үлдээ. За юу. За гэж чи. Тэгээ хариуг нь хизээ өгнө. Хариуг нь хизээ өгнө гэсэн. Хариуг нь хизээ өгнө гэсэн. Өгнө гэсэн гинэ. Хариуг нь аваад ирэхгүй. Харин тий. Хин бэ? Танаа мөн. Ямар гоё харагдаж байна. Ямар гоё хайрмар харагдаж байна. Ёстой гоё. Нэг сонирн болчлоо. Аль үеэс нуугдъя. Нуугдах уу? Тааш. Яаш Ямар хөөрхөн болцсон юм бэ? Дурлал үнийг өөрчилдөг гэсэн ямар хөөрхөн болцсон юм бэ? Дооё. Яа. Амьдралдаа анх удаа дооёгоос хайрын захиа авсан чинь сэтгэл хөдлөөд сандраад ах юм. Ямар гоё юм бэ? Юу гэж утсан юм бол? Яна хоёр хүүг бичсэн байж тээ. Яна юу гэсэн юм бол? Чи тэнэг гэсэн юм бол? Үгүй тийм байх ёсгүй энэ бодлыг толгойноос авчих юм. Мачи. Юу гэсэн юм бол? Бүдүү мис гэсэн юм болов? Үгүй тийм байх ёсгүй. Пампаг дугуй гэсэн юм болов? Үгүй бас л тийм байх ёсгүй. Тракторын дугуй гэсэн юм болов? Чи хөөрхөн гэсэн юм болов? Уншнаа. Ямар гоё вэ? Хоёулаа үерхий гинэ. Дооё би чамдаа зөвшөөрч байна, зөвшөөрч байна. Отгоо. Дооё сонсноо. Сонслоо. Аа зөвшөөрлөө шүү дээ. Зөвшөөрлөө. Ямар гоё энэ том биенээс агуу том хайр гарах байх та. Анхны хайр бүтгүү гэж бүтлээ дээ. Ястай гоё. Баярлалаа сүрэлтээ заа юу. Сүрэл тарин аваад Аваад та. аваад та. Ой ой ой. Ой яна. Уучлаарай. Учим одоо яаж ийнө? Энэ суучлаа, энэ суучлаа. Учим шууд тэрдэг үү? Чи яагаад суучж байгаа юм бэ? Энэ суучлаа шүү дээ дооё. Яагаад тэр юм одоо? Би яасан бэ? Яагаад тэр юм одоо? Яадгүй. Юу гинэ? Яах чи? Чи яах юм? Чи бо яах юм? Яах ч үү? Хүн зодуулах нь шүү дээ чи. Яасан бэ? Бадарсаа. Маш муу мэдээтэй ирлээ. Яасан бэ? Хоёо танаа нөгөө ганч бөгөө шүү дээ. Ганч юм яасан бэ? Тэдний аав нь элчин сайд очиж тэг гэр бүлэрээ эсээр лөө явна гэж шүү дээ. Аа сүртэй шүү дээ чи одоо ёо. Мэдж байгаа шүү дээ. Юу сүртэй ярьдаг юм бэ? Мэдлгүй ярьдаг юм бэ? Явчаад ирнэ үстэй. Ирдгүү юм да. Явцсан октод тэгээд тэр чигээр явжтыг. Эргэж ирэхгүй. Та нар намайг мэднэ үстэй. Би анх яасан. Уянгаа дурлсан, Унгар яваад гэсэн баахгүй. Дараа нь чимгээ дурлсан, Чех явцсан сурахгүй. Хамгийн сүүлд нь Алмаа дурлсан яасан. Антарктид яваад гэсэн шүү. Битээ хутлаа. Яриад чи. Би харин хөөш инкулэн дурш экватор явсан шүү. Хотлоо. Болдоо. Майз цэцэг дур чи матар мэлхийн зам явсан. Ойлоо. Ийм л юм яриад штэ наад. Нэр ирэхгүй бол яана. Хайраад шүү. Ош та чи төмбөч юм багш төмбөч юм. За сайн байна уу? За сайн байцгаана уу? За. За за та нар бидэнтэй багштай ганц үнэтэй штэ. Тий. За тэр чинь дугуулах гэж байна. За за. Өнөөдөр ингэ чид орохгүй заа юу? Ээ, ясаа. За бэлгүү бэлгүү наашир бэлгүү сонголоо. Бэлгүү минийхөө сайн уу? За багштай нь 2 төгрөг өгдөө. Маа өмнөхөө өгөөрөө. За өгөлгүй яах вэ? Энэ чинь хоёр найзын хооронд 20 төгрөг эргэлтий багшаа хоёрын хооронд 2 төгрөг байлгүй яах вэ? Энэ чинь заа юу? За тэгээ ингэ багш нь яаралтай явлаа шүү мал имлэг мэд үү? Миний тугалууд аятайхан шиг байж байгаараа заа юу? Юу тугууд вэ өгшөө? Тий. За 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 үнэ. Үнээр явлаа. Багш нь гэж. Яана энэ багшийн толгой бүр марээс малын сараа болжээ. Бүр малын гэр бүр малын хороо болцсон байлээ шүү дээ. Наа чи яах вэ хөөе? Гол асуудалтай орё. Нэр яана. Энэ хоёрыг нэг салахгүй л байх арга хэрэгтэй. Харин тийм үү. Шонгийн модонд хүлээ тавьж. За тийж болохгүй л дээ. Тэр чи модтой нь хуулаад гараа яв. Бас тий. Ингээ. Энэ хоёрыг хормын нийцээ. Зүг. За ясаа бод. Долдугаар ангид хурмаа ихч арын ихт нөөш. Манай аав ээж олж хурмаа хийгээгүй шүү дээ. Хурмаа хийсэн хүмүүс салдгүй. Тийм үү. Манай ээж аав хоёр хурмаа хийсэн одоо болт салаагүй байгаа. Салдгүй. За тэгвэл хурмаа хийчих. Зүг. Ястаа гоё. Тэр хурим дээр чи яадаг вүлээ? Зүгээрээ би бүгдийг мэднэ. Хормон дээр очиж исэн заяа. За, Юу чи яадаг дагаарай. ганц бүгжил хэрэг болт юм да. За Бүгч байна. Бүгч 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 байна. Бүгч чи бүгчэнд одоо. Чи бүгчэнд яв. Хурдлаа. Бүгчэнд яв. Хурдлаарай. Хурдлаарай. Энэ одоо бүгж орж ирж чаддаг байгаа даа. Олж ирнэ олж ирнэ. Наад чи юм олоод ирэхгүй шууд олоод ирдэг шүү дээ. Айгуу нарыг аваад иргүүл хага бариад ирнэ. Тийм үү. Бариад ирнэ наад чи. Тийм. Тэр олоод ирсэн. Оё. Яг бүгчэд олдсонгүй. Юу вэ? Юу юм бэ? Өө энэ 10 болт биш дээ. Үгүй нарай тэнднэ. За яах вэ? Айгуу. За за ирд болоод орох. Ирлээ. Огтод. Сайн байцгаана хүүгүүдээ. За. Ай, доо чиний нүр чи яагаад дулаацсан юм? Мэдсэн шүү. Октоодаа. Манай ангийн хүүгүүд хоорондоо ярилцсан тохироод сурагч Дооё, сурагч Ганчимэг хоёрын хормыг хийхээр шийдлээ. Йоо. Гоё гоостэй. Яна. Яг томчуу чи. Сайн байна. Гүшээ гүшээ гана. Гана. Наад чи амар чанга тэрвэрдэн шүү. За за өж манайхаа. Баярлцсан. Тэгэж баярлцсан шүү. Боо баяр. Ястаа гоё. Ястаа гоё шүү. Гүшээ гана. Гана. Тавиач. Зүгээр утгаа. Наад чи сэтгэл нүүдгөр амар чанга тэрвэрдэн шүү. Эртээ нөө эмээгийнх нь үнэн туглаад баярлалтай үнээг нь тэрврээд алдсан шүү. Амар чанга тэрвэрнэ. Үнээг нь. Тий. Дооё яана одоо анхны шин яана. Ой яа. Амар тэрвэрнэ. Өглөө орсон чи гизэн дээр нэгсэн байж байгаа. За болдоо. Ямар ч агааргүй болцсон байж. Тэгж яах юм бэ? Харин би зүгээр санаа зовж байлаа. Өрмийнхээ анхны өдөр хүний амны хийрэгт ороод тэгээ хүүхдийг одоо явах нь л гэж бодлоо. За юу гэж дээ? За за найзуудаа. Одоо над тоглоомоо байл. Хурим гэдэг бол тоглоом биш шүү. Энэ хурим бол яг жинхэнэ хурим. Тийм учраас одоо цөмөрөө тангараг өргөх хэрэгтэй. Тангараг. Тий. Юу тангараг вүлээ? А нөгөө цусан тангараг. За Тий. цус байхгүй яах юм бэ? Цус уу? Цус цус аюу. Энэ одоо цус гэхэд яасан өөр өнгөтэй юм бэ? За эндээс л цус гардаг ч цус гээл бодчихгүй юу та. Тангаргалыг. Тангаргалыг. За тангараг өргөчлөө. Хурмын эгч хоёроос сандлын наан зогсоо юу? Хурмын гэрчүүд хоёр талд зогсон шүү. За эхлэе. Бэлгүүнэ муу сурдаг хүн гэрч явж болох юм уу? Болно зүгээр. За Бэлгүүнэ энэ хоёр чи дараа нь садаад дуудах үү дээ. муу ястай юм ярьд юм бэ? Салахгүй үстэй. Юуг салж чад юм бэ? За эхлэе. Монгол улсын гэр бүлийн хуулийн дагуу сурагч Дооё, сурагч Ганчимэг хоёрыг хоримтлуулахаар бид энэ цуглаад байна. Сурагч Ганчимгээ чи сурагч Дооёг насан туршдаа хайрлаж үнж байж чадах уу? Чаднаа. Сурагч Дооё чи сурагч Ганчимгийг насан туршдаа хайрлаж үнж байж чадах уу? Чадлгүй яах юм? Чадна штэ. Чадлгүй яах юм бэ? Яагаад байгаа юм бэ? Чадна штэ. Би өөрөө хэлмээр байна штэ. Гэрчилж штэ. Би өөрөө хэлэх ёстой штэ. Түүнд гэрч байх хэрэг байгаа мó? За за за. Чи дахиад асуудаа. За за. Сурагч Дооё чи сурагч Ганчимгийг насан туршдаа хайрлаж үнж байж чадах уу? Эндээс дээр чаднаа. Ингээд хосууд хормынхаа бүгжийг солилоо. Юу вэ? Бот бөвчөө. ууралцтай байж байгаа. Ордгоо дээ. Хөөе, гिच ууралны эцсэн болох уу? За болно. За. Энэ бүгд боллоо. Ай ай ай. Гайстар хизээч орохоргүй гарахааргүй орлоо доо. Ингээд хосууд бие биендээ хайр сэтгэлээ илчилж үнсэлтэн үү? Яа. Яа, үнсэлттэй доо. Юу яах юм уу? Мань үнсэлт юм уу? Юу яриад байгаа юм бэ? Би өөрөө үнсмээр шүү дээ. Юу ч би чамайг өдөр усан жимж чи гайхаж ирээд хиймэл амьсгаа хийгээ үсттэй. Тэг чи ямар амт юм бэ? Тэг чи усан жимж юм чи одоо ч би өөрөө үнсэлтэй шүү дээ. Адилхан зурултаа толгойтой шүү дээ. Гүйгүй би өөрөө. Манай ангийнхаа та жоо буруу харж идэх санаа зовоод байна. Аа таас мэднэ шүү дээ. Гэж гэсэн үү? Тийч харжээ. Цаашаа харж энэ та. Тийм чанараа. Үүшээ! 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 Хэлсэн шүү дээ. Яасан бэ доё? Яа зүгээр үү? Хэлсэн шүү дээ. Зүгээр үстэй. Яасан? Яна. Хэд байхгүй утан байна. Аа? Хэд байхгүй утан байна. Хилээ нөгөөч. Хилээ нөгөөч. Хилээ нөгөөч. Надад байхгүй. Да да ба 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 ба. Бас байна. За за за. Яа тэгтээ таны эвгүй байна. Йоо ёо. Нэг бай. Яна. Энд юу? Удаа удаа байхгүй утан байна. Удаа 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 удаа. Удаа удаа нөгөөч. Удаа удаа нөгөөч. Удаа удаа нөгөөч. Удаа удаа байна байна. Байна уу? Бага байна. Юм уу сайн бүртгээрэй. Бай бай. Хоолойны чи байх байна уу? Бай. Далгуур одоо чи байна уу? Бай бай бай. Одоо чи байна уу? Хотод байдаг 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 байдгүй. Юу вэ хотод? Гашаан толгой байна уу? Байгаа байлгүй заа. Би нэр үнсэлдсэн бол алуулах байж. Намайг бол бүр биеэр би сороод өгөх нь шүү. Яа. Бүр ингэж пүх гэрээс тааваад Тэгэж битээ яриа. За. Дүү доохон торсон юм аа. сорсоо. Тэгтээ гой гой торсон. Гоё юу? Яста гой тордог юм байна. Доохон тэмцэхгүй юм бэ? Ингээд та хоёр нэг гэр бүл боллоо. Та бүхнийг хурмын найранд урьж байна. За! За наа. Угараа гэрээ. Яг товчооч найрна шүү. Татара. Товчооч. Оош энэ одоо юу болж байна? За. Багш энд хурим болж байгаа маа. Би танаас өрөө авах байсан цаа хуримд орсон юм байна. Аха. Оо багш ястаа сайхан. Багш. Ястаа сайхан та. Итэрэ. Дуртай дуртай юм хэрэглээрэ. За. Сайхан байна. Дуртай юмудаа тэргээд дуртай юм айцсан. Юу дуртай тэргээд аваад уугаад манайха. Ястаа баруун талд руу хөвгүүд будаа өгөөрэй. Ястаа ёо эхнээсээ очоод ихэдтэй. Ястаа. Аа маа. На. Аа. Уццаа. Уццаа та нар зэ. Хаа юу юу? Амтаа Зүгээр гараа зэ. Би муу сурчсэн, муу сурчсэн. Сэтгэлимэн Ламара. Аа үнэнцээ. Батмина за. За нанчимтайгүй найр гэж байхгүй. Та ингээд орсон бороо арилж ирсэн гэж дуцдаг үлээ. Бид бүхэн явъя. Залуу басууд сайхан бас дараа тэмдэглээрэй. За баярлалаа. Өстө гоё боллоо. За баярлалаа. Басараа ямар сар гинэ? Бал балсар балсар. Басар чи яадаг вэ? Балсар гэж мэддэг юм уу? Мэдхгүй. Юу мэднэ л дээ. Балсар мэднэ үү? Яадаг вэ? Айгуу гоё штэ балсар гэж. Тийм үү? Тийм штэ чи мэддэг юм уу? Мэдвэл би тэмдэглэх юм уу? Юу яриад байгаа юм бэ? Би өөрөө басараа тэмдэглэхгүй За байдаг. би гадаа хүлээж заа юу. Нөгөө хэдэн бал уухын төлөө сүртэй шүү дээ. Хоёулаа бүтэн сар бал идэх юм дээ. За. Би 30 жилийн сургуульд ажиллахдаа ийм хүүхдүүдтэй таарч явсангүй. Уучлаарай эцэг эхчүүдээ. Манай хүүхдүүд ноцтой хэрэгт холбогдсон байна. Тэгэхээр өнөөдрийн эцэг эхийн хурлыг чин сэтгэлийн ярилцлага хэлбэрээр явуулвал ямар вэ гэж бодож байна. За тэгэхээр хүүхдүүд та нар эцэг их ах эгчтэй юу болсон? Бой боё. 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 Харьяа багшаа. Харьяа. Али босчи. Битгий худлаа жүжиглээ дээ. Чи 70 жил жүжиглээ. Одоо болоо юм шүү. Би хаяа ус жинхнээсээ татдаг шүү дээ. Эртээд исчонод татсан биш гизрүү өшгөлч явцсан байлаа шүү дээ. Ястаа нэг олон хөлтөө өгч. Гяс өргөд гаргаач. Гяс. За тэгэхээр хүүхдүүд та нар аав ээж ах эгч нартаа юу болсон тухайга чин сэтгэлээсээ ярина да. За дооёгоос эхлэе эгчтэй юу болсон тухайга ярина. Би хамаагүй. Яасан чи? Чи нэ хоол болсноогоо яачаа. Үгүй үгүй хоол удаагүй готногдгүй. Гэхдээ энэ юу юм хэдэд жоох торов. Би юун соруулсан юм бэ? Торуулсан юм аа. Багшаа. Багшаа. Хэдийн ганц чимэг сорцсон юм аа. Би одоо пианоргүй юм нуугаад явах уу? Манай энэ хоёр чи бие биендээ сэтгэлтэй шүү дээ. Бид нар хурмын нийсэн. Тий. Яна ямар ичдэггүй хар нүдний булаа байж чи доёо. Аа, Үстэй нэг даа чи чи. одоо нэг гадуудаа хурд дээр өвчиж удаа том том юм яриад толиор. Ярьдаа яд чи юу даа чи. Чи урдандаа юм ярьдгүй дуудаг байдаг чи гардаг ус мэдээ чи Би байгаа. тамаа яатсан чи. Яад торуулсан яад торуул. Чи мө дандаа өөрөө орой болгон торуулж ирдэг үстэй. Юу гинэ? Чи мө торуултайгаа бити гайхуудаад. Би юу? Чи мө Яна дооё. Яна болооч. Эгчтэйгээ болоо, эгчтэйгээ болоо. Үгүй надад ямар даварцсан батсан бэ нөө юу вэ? Үгүй бод яа бүгд гинэ. Яадгийн хогч л үдин заяа. Чи бодоо үднэс болсон тайлтай чи юм уу? Тийм хайдаг бэ? Тийм үү миний ихч байгаа тэ. Би чиний төрсөн эгч юм байна заяа. Тэгвэл тийм миний ихч биш би чамд хэл би чам. Эгчээ болоо. Юу вэ энэ мө одоо яаж дургу өргөж байна? Юу яа? Энэ мод би яа дургу өргөж байна чи мө. Юу гэмээр чи? Тийм үү хамаг түл болсон тайлтай чи тийм үү? Яадгийн чи? Үгүй тийм үү? Амар харгат юм ба тийм их чихэд амар Би чиний харгат. эгч. Болоо. Ямар олон долоо юм ярьдаг Хамаг юм шүд бэ юм одоо? Өө энэ амны апрал надаа хайтлаа л да. Хогч заяа чи. Тийм үү намайг тодгоор ингэ өвгөн бодлого болоо тийм үү? Гэхдээ ерөөсөө ингээ ийм арга шийдвэрлэхгүй юм байна. Айтайхан хоорондоо ярилцъя л да төхөө. За тэгээд цаашаа юу болсон тухай яри. Тэгэл бид нар нөгөө хурмын найраа хийгээ үзсэн. Гаднаас түн бодсон багш орж ирээ цуг арх уусан. Үгүй юу яасан манай үнэ туглаад тэгээ би яг тугалтаа яваад Болоо штэ. Харин болцсон. Эцэг эхийн хурал явж явах чинь үнэ тугал яриад байх юм. Тэр түмэн бодсоо яриач. За тэгээд цаашаа юу болсон? Тэгээ түн бодсон багш гараа явцсан. Манай боёо арх ууж байгаа согтоод сүрэлтийг зодсон. Арх уугаадаа. За энэ боёгийнхоос ирсэн хүн байна уу? За та нар нэг сайн хэлээд. Эндийнхээс ерөөсөө хүн ирдэггүй. Хэл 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 хэл. Танд боёо Сайн хэл. Та нар бидний хүн рүү дээрэд заяа. Үнэн Сайн хэл. Ирээс хүн ирэх болохоор дандаа над руу дээр болоош та нар. Дээрлэхэд байгаа юм уу яагаад байгаа юм? А алдар багш та болоорой заа. Би заяа. Заяа. Хүүшээ. Заяа. Яадгийг. Боёо. Чи том хүмүүсийн өөдөөс яаж байгаа? Та ч гэсэн идрээд над руу дайруулаад таа. Та өөрөө хэлнэ үстэй. Би яасан? Та яада? Би яасан? Та биеийн дээврийн багштай яада? Би яасан бэ? Би Та биеийн дээврийн багштай Би яада? насанд хүрсэн хүн. Ер нь яасан ч яах вэ дээ боё. Чи яах ч багштайгаа дандаа ингэж Та яалаа? юм бэ? Би яасан юм бэ? Цагс тоглоо үстэй. Том юм гэж бөмбөг хөөгд. За тэгээд цаашаа юу болсон тухай яриарай. Тэгэл ерөөсөө бид нар бүгдээрээ яваад манай залуус гал сараа тэмдэглэсэн. Балсараа. Гэхдээ та нар тэгээд балсар гэж юу байдгийг мэддэг юм уу? Яаж тэмдэглэдэг тэр За чинь? нүртэй ганц бал бидээ. За за. Ерөөсөө энэ асуудлыг ингэж шийдвэрлэхгүй юм байна. Яг одоо захирлын нэрмжт хурлаар оруулж шийдье. Одоо хуралдаа орцгоо. Ялангуяа боё чамайг авч ирчин. Дандаа ахмад настай хүмүүсийн өөдөөс Би мал дээр гарна заяа. Би мал дээр гарчин за. Гоёо. Чи надтай цуг мал дээр гарахгүй мó? Наад мал дээр гарахгүй дээ. Наад нь хамтрын бас хөтөө өмсөв дээ. Сансрын нисгч. За тэгээ би мал дээр гачаад хүлээ авах чи асаана. Шүд мүдээ хийлгээрээ заяа. Тэгээд харин хүлээ авалтаа авахчаар л нэг сонио шүдгүү хүн зүгээр би тантай дэдгөөтэй өмнө гэл юм ярьж яваа заяа. Найс нэгтээ мал дээр гарахгүй ангидаа үлдэхийг бодноо заяа. Бүр болохгүй л Чүдэндээ хамтгүй байна. Гайгүй ах уу. Доёо. Би аавыгаа дагаад Сисэр улс руу явсан ч гэсэн Сисэр улсаас гаралтай сэвсгэр цагаан цаасан дээр сэтгэлийн үгээ би чинь сэрүүлэн байж бичлээ. Баярлаа. Наад нь явахад юм чамаар сайн сайн цоруулчаад үлдэнэ. Даяа. Хуралдаар. Ярьж чадахгүй юм байж бас юу юу гинвэ? Хайр мараа илэрхийлээд байна үгүй юу? Тэр чи муухай хараад байгаа чи. Заагаан чимгээ. Багш нь дөнгөж сая Дооёгийн нүдийг харлаа. Чамаар зүгээр тоглосон юм биш үү? Чамд хайртай майртай гэж хэлсэн шал удлаа байна да. Чи ч гэсэн тоглосон биз дээ. Дооё үнэхээр надаар тоглосон гэж юу? Тэгэлгүй яахан бэ? Тоглосон бэ. Миний охин ч гэсэн тоглосон биз дээ. За багштай үнэ хэлчих та юу? Өдий насанд чи ямар нэгэн хайр майр байх юм тийм биз? Тоглосон уу? Дооё надаар тоглосон бол би ч гэсэн Дооёгоор тоглосон юм аа. Тэгэлгүй яах вэ? Боё. Хүчээ чи хаачих нэ? Хүй боё юу? Мал дээр гарцсан. Аа? Би Ча! юм шийдэж байгаа юм уу? Ча! Яна. Мал дээр гарчлаа. За за миний хүү сайн малчин болоорой. Бараг За. зөв шийдсэн байна. Нэрэ би таныг ингэ зовоогод явах вэ өгш. Мал дээр гарчих. За харин тийм ээ. За ганаа баяртай. Баяртай. Дооё тойр сайхан амьдраараа том болоо заа юу. Баярлаа. Найз нь өвлөө чи чиг даана. Өө баярлаа. За би чам өвлөө чи ер нь эрг жилээслээ даагаад эхлэе заа юу. За багшид бас ий чи явуулнаа. За яах юм бэ? Хэрэггүй хэрэггүй. Үгүй яах вэ? Би бас яаж зүгээр явах вэ? Хэрэггүй миний хүү хэрэггүй. Явуулнаа. Яах юм яах юм. Энэ өвөл ичээ аваараа заа. Би танд нэг зэрлэг гатуу махтай бяруу явуулнаа. Ястаа нэрээ нэг үг хэлнэ гүйцэтгэхгүй хүүхч юу. За чи юунд энд зогсоод байгаа л ор. Би хурал муралдаа ор. Та нарын насан дээр ямар юм их хайр майр байдгийг. Хайр гэдэг чинь тоглоом юм уу? Хайраар тоглож болдго юм уу? За яах. Гэхдээ би чинь хурмаа хийсэн эхнэр хүн шүү дээ. Сургуулаа төгсөөд дооётойгоо жинхнээсээ хурмаа хийгээд сайхан амьдрнаа.